Хүн төрөлхтөн жил бүр 2.2 тонн хог хаягдлыг бий болгодог байна. Тэдгээр хог хаягдлыг ачааны машин давааж цуваа үүсгэвэл их дэлхийг 24 удаа орох хэмжээний гэвэл үзэгч та идэх үү. Жил бүр ийм хэмжээний хог хаягдлыг бий болгодог ба энэ нь ирэх 2050 он гэхэд энэ тоо 70% нэмэгдэх тооцоолол бий. Их дэлхийн үнэндээ хог хаягдлаа даахаа болж байна. За сэтгэлийн өнзөглөм энэ тоо баримтыг дурддаг учраас өнөөдөр их дэлхийгээ цэвэрлэх өдөр тохиож байгаа юм. Их дэлхийн цэвэрлэгээний өдрийг анх 2007 онд Эстон улсад зохион байгуулж, өдгөө дэлхий дахинд жил бүр тэмдэглэдэг болсон. Манай улсад их дэлхийн цэвэрлэгээний өдрөөр байгууллага бүр гадны орчныг цэвэрлэх журмыгч мөрдүүлдэг. Энэ өдөр нийслэлийн төв дунд урсдаг сэлб голыг цэвэрлэж байна. Цэвэрлэгээний ажил Сүхбаатарын талбайгаас эхэлж, Зүүн айлын гүүрнээс Дамб даржаа дарийнхийн аршаа хүртэл сэлб голын ирэг дагууг хөртөөчлөн цэвэрлэлээ. Хогийг цэвэрлэхээс илүүтэйгээр хог хаяхгүй байх хандлагыг тогтоох маш чухал байна. 13 улсын ичи сайдын яам болвол өөрсдөө бас ийм 10 төрлийн амлалтыг авч байна. За үүн дээрээд бол жишээлбэл өөрсдөө галчин сайдын яамыг нагаоруулах хог хаягдлаа аль болох гаргахгүй байх тал дээр өргөжлүүлээд гарч байгаа хог хаягдлаа ангилах өргөжлүүлээд одоо тухайн хог хаягдлыг бол дахин ашиглах гэдэг ийм төрлийн 13 төрлийн 10 төрлийн амлалтыг бол өгч байна. Албаны хувьд дэлхийд төлөөлөгчийн газруудаараа дамжуулаад ингээд цэвэрлэхийн үйл ажиллагаануудыг хийдэг. Тэрийг одоо ингээд Монголд уламжлал алга зохион байгуулахаар ингээд эхлүүлж байна. Тэгээд энэ 2022 оныг бол залуучуудын жил болгон зарласан Европын холбооноос. Тэгэхээр энэтэй уялдуулаад энэ удаагийн ивэнтийг Power of Youth буюу одоо залуучуудын хүч, одоо залуучууд өөрсдөө хүчтэй гэдэг утгаар ингээд хүргэжээ. Сэлб болоо цэвэрлэх их дэлхийн цэвэрлэгээний өдөрт 100 гаруй иргэд оролцлоо. Сэлб болоос гарсан хоо хаягдлыг ангилан ялгаж, дахин боловсруулах үйлдвэрт өгөх юм аа. За тэгээ бид нар яг хоо хаягдлыгтэй хэсгүүдийг зааварчилж өгч байгаа. Энийг тэгээ энийг бас манай дүүргийн засаг дахь хамгийн гадраас дэмжиж цэвэрлсэн хоо хаягдлыг бас цэвэрлэх үйл ажиллагааг зохион байгуулж байгаа. Хүн өдөрт дунд 62 кг хог хаягдлыг бий болгодог гэсэн судалгаа байдаг. Үүнийг 1 жилийн 365 хоног гэж үзвэл хүн жилийн дотор 1.5 тонн хог хаягдлыг бий болгож байна. Энэ нь дэлхийд сүргээр нөлөөлж жил бүр 100 мянган амьтны аж амьдралд сүргээр нөлөөлдөг гэсэн судалгаач байдаг байна.